Hi vlog. Hi guys. За тэгэхээр хэдлээ маш одоо болцсонгөө би бүр юу бичлэг хийгээгүй нэг сар орчим болсон баха. Тэгээ. За тэгэхээр энэ нэг сарын хугацаанд би юу исэн бэ? Яагаад юм бичлэг хийгээгүй гэвэл ерөнхийд бол айгүй завтай байгаадсан бохгүй юу? Хүн чинь бол завтай байх тусмаа юмыг айгүй хойшлуулд юм штэ. Маргааш завтай юм чи заавал өнөдр хийгээд яхав уу? Маргааш хийчихээ, за өнөдр хийчихээ гэл бүр хойшлууллаасан бохгүй юу? Тэгсэн чи бүр ингээд нэг сар болцсон байна. За тэгээд та нар ингээ анзаарч байгаачлан миний жоохон орчин солигцоогоос юу болсон бэ гэх юм бол би ингээ түр хугацаагаар найзуудтайгаа амьдарч байгаа. Тэгээ гоёогоо. Тэгэхээр өнөөдөр болохоор би юу хийх вэ гэхээр найзуудаараа хүнсээ цуглуулах чинь. Тэгээ та нартай хамт цуглуулъя гэж бодоо. Та одоо хоёр сансрын юм арчдаг цуглуулахад ирсэн байна. Тэгээ манай нөгөө найз хүсэл таад ирж байгаа. Миний нэг юм ам хэл оролцоход байгаа байшаа. Хүсэл таад ирж байгаа нэг юм. Тодорхой байхгүй бүрэн хэлж ирээд байгаа. Ийм мартаа пиццаны өнөө бүр амар хурцтай орж ирэнгүү шууд үзсэн үү те. За нэг номын дэлгүүр ороод гараа гэж бодож чинь манайс ном шиг төвштэй. Тэ сүлт ямар ном шүтлээ. А нэрөөгөө удаасан те. Тэ сүлт нэг тийм уншмаар байгаа ном чин юу байгаа те. Энэ зөвхөн л амар хуяа шүт маарэ. Бид нар өнөөдөр тэгээ энэ спи нөө нэг арсаалтантай модоныг уншиж байгаа уулна. Хацсан л аа. А энэ нөө амар хүрхөө. Энэ нэг заяа хөтөв шиг байдаг шүү дээ. Энэ гэрэнч таяа байна. Оо хай ёо ёо сэнүү мэйг татсан. Оо энэ тал юм гэрэнч юм шиг нэг фотог юм дээр. Бид хоёр юм. Энэ хөтөв юм байна. Яаж юм сэнүү хөх юм бэ? Танц энэ хөтөв юм шиг. Тэг чи асуу альны нөө гэж бодож байна. Би зөв юм байна. Чи яаж яах вэ? Заримтай шарам бичсэн. Заримтай. Наад туу надаа энэ за энэ зүгс надаг өөрхөн байна гэсэн. Энэ шүтс үсээ голцгийг надаг. Яа, а тэгээ компьютер гэх үүс татал миний энэ амьсны юм, миний тэр амьсны юм гэх юм байна. Тэгэхгүй байна. Муустаа байна. Яг нэг тим гом авах юм уу? Ээж намайг ингэ гомаавад харж байгаа бичлэг үзэх юм уу гэх юм аа. За за гомаа авах болж байгаа шүү. Хацэг очив. За хоёр тоор баг. Түр прэмэр ажиллах уу нөх хэлээд ингэ чи миний шил хавдаг уу нартаа энэ шиг ачаа харагдаж харагдчихэв. За бид хоёрт аим гоё юм үзүүлээ. Би ийм аим гоё хоолны сав авсан. Энэ хоолны савны юм хөөрхөн зөөв амир юниверсал н зөөв нартаа ингэ их хөгддөг. Тэгээ хоол идэх тусчаад өнөөгөө ингэ их л орчихно гоё үз. Энэ бол юм халбас сэр юм байна. Халбас сэрийн хард аим хүрхэн нэг дор ингэж шийдэл болсон. Нэг талтаа албахтаа нэг талтаа сэрэтэй. Энэ бол тест аим таалагдчих. Тэр хоёр жоохон юм юм яриад зөнгөд бид төрч байгаа. Оо аа түндэ би Европ үндэ чи Африк үндэ зугаар 5 цагийн хөвгдтэй болохоор ярилцаа. Тэл болсон. Тэгэл чамаг сэргэж өгөл тэгэл чамаг сэрэж байгаа юм. Ингээл чи ой кабинет ой ка сэрэж чи химээ ой гэж. Хотлен. Өдөрсө. Химээ ой гэж дэгсэн. Тэнгүүтээ амир хэдэн 2-3 удаа нэг сэрүүлэн дээр уурсны дараа амир уучлаарай найзуудаа гэж хандлаа. Би нэг их өдөрч өсөлч болох уу? Аа, тийм санаж. Химээ гэсэн. Өчид тэгсэн яг ингээд ой ка сэрэрээ гэж химээ ой. Чи яг тэгсэн. Аа, на. Тэгсэн тэгээ. Тэгээ нөөснөөр зөвлөлөд өгдөг шүү манай хаа. Та өдрийг одоо яаж болох вэ? Хэзлэг гэдэг амар хөөрх юм байна. Хаа, нэлийг хэлсэн манай хаа. Аанх нөөцөр цаа өдрөө бид нар нөгөө амар хэмтэ орчихсон шүү дээ тий. Йоо бүр 2 чамдам, 3 чамдам боллоо тий. Тэр үстэй амар өссөн тий. Ер нь бол бидний хүнсээ цуглуулсан нэг иймэрхүү юм болсон юм байна. Ингээд нийтдээ нэг 200 гараал тий. За ингээд зарим авсанууд хаан жоохон үнийн хэлсэн юм бол амьдрал чинь ингээд юм obvious ер нь хэдэ өглөд идчихээ гэдэг юм obvious авсан. Тэгэд энэ болохоор ингээд нэг хэлтэй. Тэгэд 100,000 төгрөг байна. Тэгээ 10 11 цаг ингээм. Тэгээ манай найз бид нарт юм боё. Japan
Энд чинь юу гэж хэлдэг бэ? Кисоба. Кисоба. Аа, чи юу хоол хийж өгнө гэж юм гоймоосон. За, энэ нэг ихтэй байх. 8 ихтэй байдаг гэсэн. Туна авсан. Уул нь бол энэ тунаны ингээд халуунаа готыг нь ашиглах зүгээр байхгүй юу? Тэгтээ. Энэ удаад яг хоороо халуунаа готыг нь авчихъя гэх юм туна авсан. Энд чинь ихтэй байдаг лээ. 8 9000 тэ. Тэгээ 10 байсан. 10 байсан. Тэгээ бараг 10 байсан бах тий. Тэгээд бидний өнөөдөр хамгийн гоё авсан юм байна шүү дээ. Энэ бүр амар гоё. Энэ ингээд юу шүү 1100 зав хямдарсан үнэн. Тэсэн мөртлөө амар гоё юмстай. Энэ болохоор шоколадтай тэгээд самбартай. Коконоттэй. Амар гоё. Амар гоё юмстай. Тэгээд өдөрт нэгийг идэхэд аягүй гоё снэк болохоор энэ авсан. А тэгээд ийм гоё юм энэ төрч үзэх гээд авсан тий. Тэс жоохон амар хална уу? Шуу жоохон цөхөнцтэй лөө. Ахаа, тэгтээ ингээд амар spicy гэсэн. Тэгээ нэг юм эрдэнэ шиг юм тас авсан. Тэгээд энийг турш үзээгээд юм тас авсан байна. Тэгээд бид нар бол юм хэд болохгүй. Догбуг яг жоохон туртаа уучраас юм догбуг авсан байгаа. Энийг нэг үтнэ. Тэгээд юм жүрүүрийн сэндвичний талхасан. Тэгээд сэндвич хийхэд ингээд юм байсан байна. Тэгээд жүрүүрийн талхасан гайгүй хамтан мэт юм шиг 30000 гэдэг юм тийм. Ийм арти алим хэлэн 50000 5500 байсан баха. Тэгээ нэг баг 2 хэлсэн басан. Тэгээ пастор өгөхгүй пастаны гойм авсан. Тэгээ энэ гойм мөр нэг өдөр пастаа хийжээд наа. Тэгээл яхав тарг марг тэгээ сүүм үү гэдэг юм их үзэл авсан. За юм мөөг авсан. Тэгээ мөөгийн чин амтлан бодоо яаж мэн гэсэн тэгээ. Тэгээ гой мөөгтөө хурхан юм лээ. Аха. Тэгээ ийм амтлан хүмэл авсан. Тэгээ би нэг тийм амтлан хүмсэн дургу болсон. Тэгээ гоол гэсэн. Чинжүү тэгээ кимчи авсан. Тэгээ кимчитэй хурхан нэ юу. За за бол тэгээд юм сэтг үндэг авсан юм байна. Одоо маань нэг гоё хоол хийж байгаа бас тамаад нэмж авсан. Тэгээд тахааны махгүй 2 литр авсан чинь 20,000-аас 25,000 авсан тийм. Ингээд тахааны мах аваад. Тэгээд энийг аваад нас ингээд хилдэж тавиад хоол аягуул амар юм болоод. Туцаа аваад тэгээд нөмөрөө юм смути хийж уу. За ингээд өнөөдөр ерөнхийдөө нэг иймэрхүү хөнсөглөллөө. За тэгээд дараагийн амжилт хүртэл түр баяртай.